Улсын их хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсад хот байгуулалтын тухай хууль 1998 онд анх батлагдаж, улмаар 2008 онд шинэчлэн батлагдсан байдаг юм аа. Энэхүү хууль нь тухайн үеийн нөхцөл байдал, төвлөрөл багатай хүн амын байршлыг харгалзан үзэж, хот байгуулалтын үйл ажиллагааг ерөнхий төлөвлөлт, зураг төслийн түвшинд ерөнхий архитектор төвлөрүүлэн шийдвэрлэдэг зохицуулалтаар хэрэгжиж эхэлсэн байдаг. Сүүлийн 20 гаруй жилд Улаанбаатар хотын хүн ам хоёр дахин нэмэгдсэн. Хот төвлөлтийн хариуцлага бүхий эрх зүйн зохицуулалт нь цаг үеийн шаардлагаа хангахаа больсон гэж үзэж байна юм аа. Үүний улмаас сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муудаж, нийгмийн үйлчилгээ ногоон байгууламж зэрэг суурь дэд бүтцийн хангамж алдаж, иргэдийн амьдрах орчин сөргөөр нөлөөлж байна. Хот байгуулалтын тухай хууль нь тухайн цаг үеийн нөхцөлд нийцүүлэн хот төвлөлтийн эрх зүйн үндсийг тодорхойлсон боловч хүн амын төвлөрөл, хотчлолтын эрчимтэй өөрчлөлтөнд дасан зохицож шинэчлэгдээгүй нь өнөөгийн хүртээмжгүй, зохион байгуулалтгүй төвлөлтийн суурь шалтгаан болсон гэж үзсэн. Энэ бүхний үр дагавар хүүхдийн сурч боловсрох хамгийн ихээр зөрчигдөж байна. Бидний хувьд хүртээмжтэй, чанартай боловсролын талаар олон асуудлыг хөндөж ярьдаг ч түүнийг бүрдүүлэх шаардлага эрх зүйн орчныг орхигдуулсан байгаамаа. Үүний улмаас сургууль цэцэрлэггүй, сургууль цэцэрлэгийг төлөвлөсөн ч түүнийг хэрэгжүүлдэггүй төлөвлөлтүүд нийслэл хотод маш их байна. Жишээлбэл, Баянгол дүүрэгт байрладаг Алтай хотон 2008 онд ашиглалтанд орсон боловч 5200 өрхтөө 16 мянган орчим хүнтэй боловч нэг сэрхэг сургууль цэцэрлэгийг барьж байгуулаагүй байгаамаа. Энэ хотхон сургууль цэцэрлэгийн асуудлыг бүрэн орхигдуулсан жишээ байна. Мөн 90, Хархорин зэрэг хотхон сургуулийн насны 3500 хүүхэд байгаа ч улсын сургууль цэцэрлэг огт байхгүйгээр ашиглалтанд оржээ. Хамгийн сүүлийн жишээний Хан уулын Хинг тавар хотхон 2000 өрхтэй 5794 хүн амтай сургуулийн насны 2000 орчим хүүхэдтэй, цэцэрлэгийн насны 1000 орчим хүүхэд байгаа ч нэг ширхэг сургууль цэцэрлэг бас төлөвлөгөөгүй орхигдуулсан байгаамаа. Ийм жишээ дурдвал маш олноор хэлж болно. Үндэсний статистикийн хорооноос гаргасан Улаанбаатар хотын нийт өрх түүнд ноогдож байгаа хүүхдийн дундаж үзүүлэлтийн талаарх статистик тоо мэдээллийг харахад мянган өрх тутамд 18 хүртэлх насны 2600 хүүхэд байгаамаа. Мөн 250 өрх тутамд 6 хүртэлх насны цэцэрлэг насны 400 орчим хүүхэд ноогдож байна. Иймд миний хувьд дээрх асуудлыг шийдвэрлэх суурь эрх зүйн орчныг бүрдүүлэх буюу хэсэгчлэн төлөвлөлтийг боловсруулах батлуулалтаа сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудлыг өрхийн тоотой шууд уялдаатай зайлшгүй тооцож эрх зүйн орчныг бүрдүүлэх зорилгоор дараах хуулийн төслүүдийг санаачлан боловсрууллаа. Хот байгуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хот суурийн газрыг хөгжүүлэх дахин тухай хуульд нэмэлт оруулах тухай, хот засгийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, мөн хот байгуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай таван хуулийн төслийг санаачлан боловсрууллаа. Уг хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж хүсье.